Doobie doobie doo. Doobie doobie doo, you are my sunshine. Doobie doobie doo, you make me feel fine. Doobie doobie doo, you feel the same way that I feel. Oh yeah. Doobie doobie doo, you're like the moonlight. Doobie doobie doo, you light the dark night. Doobie doobie doo, you know you're the one I really like. Oh yeah. Doobie doobie doo, you. Doobie doobie doo, you. Do you feel the way I do? Doobie doobie doo, you. Doobie doobie doo, you. Do you know the song's for you? Doobie doobie doo. Эрхэм эцэг эхчүүд маань хайртай бяцхан үрдээ өдөр бүр идүүлдэг бантан каш зэргээ өгөх гээд яг ийм байдалтай зогсож байна. Аль эсвэл өмнө нь дуулж, бүжиглэж, инээлгэж байгаад арай гэж ганц нэг халбага идүүлж байна. Тэгвэл та өхөөрдөн хүүхдээ өөрийнхөө оронд нэг тавиад жишээд үзээрэй. Таны хүүхэд хоолны дуршилгүй болсондоо биш, хоолнд нууцсандаа ч биш. Ердөө л өөр төрлийн өөр амттай хоолыг идэхийг хүссэндээ ингэж байгаа хэрэг. Тэгвэл үргэлжил Shop Mongolia сувагт танд чанартай хэрэгтэй бүхнийг санал болгож байдаг. Тэгвэл энэ удаад дэлхийд борлуулалтаараа тэргүүлж байгаа 6 сартайгаас 2 настай хүртэлх хүүхдэд зориулсан 200 гаруй төрлийн хоолны жортой 60 гаруй төрлийн амтат нухшны заавартай хоолны номыг танд танилцуулж байна. Ингээд номын талаар дэлгэрэнгүй мэдээллийг хамтдаа авцгаая. Америкийн Нэгдсэн Улсад борлуулалтаараа тэргүүлж байгаа дэлхий дээрх хамгийн шилдэг хүүхдийн хоол номыг албан ёсны эрхтэйгээр орчуулан худалдаалж байгааг Shop Mongolia суваг танд санал болгож байна. Гэртээ хийж болох хүүхдийн 200 гаруй хоолны жор 60 гаруй нухаш бэлтгэх заавартайгаас гадна хүүхдээ харж байгаа хэн бүхний заавал мэдэх ёстой чухал мэдээллүүд, зөвлөгөөг оруулж өгсөн гэдгээрээ онцлогтой юм. 6 бүлгээс бүрдсэн тус ном нь 6 сараас 2 нас хүртэлх хүүхдийн насны онцлогт тохируулан хэдэн сартайд ямар хоол идүүлж, нэмэлтээр өгөх витамин, амин дэм нь ямар ач тустай талаар мэдээллүүдийг агуулсан юм. Та хүүхэддээ бэлэн жимсний нухаш худалдан авч өгдөг бол түүнийгээ түр зогсоогоод анхаарлаа хандуулаарай. Учир нь бэлэн жимсний нухаш нь удаан хадгалахын тулд тодорхой хэмжээгээр нэмэлт бодис агуулсан байдаг. Мөн тухайн жимсний шимт тэжээл нь 50% алдагдаж буурсан байдаг байна. Тэгвэл уг номонд байгаа 200 гаруй нэр төрлийн хоол болон 60 гаруй нухашнаас та гарын доорх болон өөрт байгаа материалаа ашиглан хүүхэддээ чанартай, аминд энэтэй эрүүл хоолоор хүүхдээ хооллох боломжтой юм. Хоолны орц бүрийг мэргэжлийн өндөр түвшинд шалгаж судалгаа шинжилгээний үндсэн дээр хянаж хийсэн төдийгүй хүүхэд дуртай идэж байгааг нь туршилтаар баталсан байна. Хүүхдээ харуулдаг эцэг эхчүүд маань хүүхдийнхаа юу идэж байгаад санаа зовох шаардлагагүй боллоо. Учир нь эмээ өвөө болон хүүхэд асрагч нарт уг номонд байгаа жоруудаар хооллолтын зэс гаргаад материалыг нь бэлдээд өгөх боломжтой юм шүү. Үзэгчид маань уг номонд байгаа 200 гаруй төрлийн витаминаар баялаг амин дэмтэй хоолнуудаас хүүхэддээ сонгон хийж өгөхөөр шийдсэн бол аль болох бүхий л жоруудыг ашиглахыг хичээгээрэй. Яагаад гэхээр зарим эцэг эхчүүд манай хүүхэд өндөгний харшилтай, авокадо жимсэнд дургүй гэх зэрэгээр ярих эцэг эхчүүд олон байдаг. Энэ нь юу вэ гэхээр хүүхэддээ багаас нь идвэл тасгаагүй зүйлээ гэнэт өгөх нь хордлого болох, аль эсвэл аллерги үүсгэх зэрэг сөрөг нөлөөтэй байдаг. Тэгвэл хүүхдийг багаас нь олон төрлийн витаминаар баялаг зүйлсүүдэд дасгах нь хүүхдэд маш хэрэгтэй байдаг байна. А нэг жишээ дурдахад хүүхдийг нэг наснаас нь эхлээд өндөгний шарыг идүүлж эхлэх нь маш их уургийг нөхөж байдаг гэсэн эрдэмтдийн судалгаа байдаг. Тэгвэл би яг одоо хүүхдүүдэд зориулсан өглөөний хоолнд өндөгтэй флорентайн хийж үзүүлэх гэж байна. Мөн дээрэс нь амтлаг зууш болон оройн хоолыг хийж үзүүлэх гэж байна. Ингээд хоолнуудаа хамтдаа хийцгээе. Хоолны номныхоо жороос би үзэгчиддээ нэг өглөөний хоол, нэг зууш, нэг үндсэн хоолтой хийж сонирхууллаа. Бүхий л хоолнууд маань ердөө 10 минутанд болдог гэдгээрээ давуу талтай байгаа. 10 минутанд болдог хэдий ч маш их амин дэм тэжээлийг хүүхдэд өгдөг гэдгээрээ онцлогтой байгаа. Үзэгчиддээ нэмж хэлэхэд уг хоолны номонд дан ганц хоолны жор гэхээсээ илүүтэйгээр залуу эцэг эхчүүд, ээжүүдэд маань хэрэгтэй мэдээллүүд маш их байдаг. Жишээлбэл, таны бяцхан хүүхэд хэзээ бор хоолнд орох болсон байна. Түүнийг нь хэрхэн мэдэх вэ? Заман дээрээс нь хүүхдийн хоол болон хүнсний ногоо бүтээгдэхүүнийг эрүүл аргаар зөв хадгалах заавар, за мөн төмөр амин дэмүүдийг хүүхдэд хэзээ өгөх вэ? Тэдгээр нь хүүхдэд ямар ач тустай гээд маш олон төрлийн мэдээллүүд байгаа учраас эцэг эхчүүд та бүхэнд таалагдана гэдэгт итгэлтэй байна. Ингээд уг ном маань та бүхэнд таалагдсан бол Shop Mongolia-гийн утас болох 7025 25-аар захиалаарай. Бид таны захиалгыг 24 цагийн дотор үнэгүй хүргэж өгөх үйлчилгээг үзүүлж байна.